хийж сүтэр гардаг. Тэгэхээр одоо тухайн хүнд хэрэг харан хүн юм тэр хэмжээгээрээ одоо shaded color болно гэсэн үг. Улаан дээр харан хүн бүдгийг нэмээд авах юм бол улаан хөрөн одоо хөрөн хар бүр хар гэх мэтчлээ ингээд улаанаас хар хүртэл ингэж явдаг. Тэгэхээр харан хэр зэрэг нэмсэн бэ гэдгээс нь shade гэдэг авч болгоно. За дараагийн үг болохоор бас их олон гарч ирдэг үг. Tint гэдэг үг. Tint гэдэг үг маань эсрэгээрээ тухайн бүтгэн дээр цагаан өнгийг нэмгээд гардаг үгийг хэлж байгаа. Энэ улаан дээр цагаан өнгийг нэмсээр байгаад цайвар ягаан за бүр ингээд баргал одоо мэддэггүй юм. Шохойн шохойхан гэж хэлдэг. Тэгээ цав цагаан болсон байна. Тэгэхээр tint маань shade эсрэг байна. За тэгвэл бүтгэн дээр хар өнгө нэмэх юм бол shade болоод цагаан өнгө нэмэх юм бол tint болдог. А тэгвэл бүтгэн дээр саарал өнгө нэмэх юм бол tone гэдэг үгийг хэрэглэдэг. Тэгэхээр энэ улаан өнгөн дээр саарал өнгийг нэмэхээр эдгээр өнгөд гарч ирсэн байна. За ингэж нэг гарч ирэх өөр, ингэж нэг гарч ирэх арай өөр өнгөд гарч ирсэн байна. За үүнийг бол tone гэж нэрлэдэг. Улаангууд бол энэ улаанаас агуулашаар хүртэл өнгөтэй хэлж байгаа бол хөтөнгүүдэд нь энэ цэгэр ногоо өнгөцмэй яага зэрэг эдгээр өнгөтүүд бол орж байна. Эрт улаан өнгөнд улаан улбар шар шарангууд орж байгаа бол хөтөнгөнд мэдээж хэрэг өнгөцмэй яага хөх аа тэгээ ногоо өнгөд орж байна. За бид нэр хуцсан дээр одоо monochromatic scheme гэж нэрлэдэг. Monochromatic scheme гэдэг маань нэг одоо өнгийг сонгож аваад за түүн дээрээ нэг бол цайвар, нэг бол саарал, нэг бол хар өнгийн бүтгийг нэмгээд гаргаж авсан өнгийг хэлдэг. Тэгэхээр монохроматик байдлаар хуцсалж яг гэх юм бол цагаан тавангаас монохроматик буюу гэж харагддаг нь. Саарал тавангаас монохроматик буюу гэж харагддаг нь. Хар тавангаас монохроматик байх юм бол ингэж харагддаг юм байна. Тэгэхээр үүнийг монохроматик чилдэг. За complementary color гэж байдаг. Complementary color гэдэг маань яг тухайн өнгөний яг эсрэг зүйлсэн өнгийг одоо complementary color гэж хэлдэг. Энэ хоёр өнгөд хоорондоо нэг төр орох юм бол маш их анхаарал татдаг. Мөн маш хүчтэй өнгөд учраас ерөн цөөхөн тохиолдолд одоо хувийн бага хэмжээгээр оруулах хэрэгтэй. Бүгдээ энэ хоёр өнгө хоёр багтаад орсон байх юм бол нилийн сото харагддаг. Жишээлхэд энэ улаан ногоо одоо бид нэр цул сарын гол өнгөд ч улаан гол ногоон байдаг. Маш их анхаарал татдаг шүү дээ. Тэгэхээр эдгээр өнгөд маань одоо өд болон улаан өнгийг хайсан байгаа. Эдгээр өнгөд маань ороод ирэхээрээ complementary болдог. Одоо шарын эсрэг